Сайн байна уу штэ. Та бүхэндээ юу гэдэг вэ? Cool guy. Тэгээд өнөөдрийн видеогоор би та бүхэнд Minecraft 1.9-ийг танилцуулах болно. Тэгэхээр би зөрүү тэнцээ Ender Dragon гаргасан. Йой. Тэгээд эхнийх нь бол нөгөө нэг шил мэл. Тэгээд энэ нөгөө тор ингэж тавигддаг гэсэн байгаа. Иймэрхүү нөгөө нэг өмнө нь бол нэг крест юм шиг нэг юм X-тэй юм байсан. Тэгээд одоо энэ Bedrock тэгээд Obsidian 2 дээр End Crystal тавьж болно. Зөвхөн энэ хоёр блок дээр тавина. Тэгээд үүнийг зөвхөн айр нөгөө нэг арга ясан мориудаг. Тэрнээс л авч болно. Тэгээд Ender Dragon-ы толгой бий болсон байгаа. Тэгээд энийг бол данж манжаас олох боломжтой. Яг энийг алаад бол болохгүй. Тэгээд энийг алсныхаа дараа би юу яг яах юм үзүүлээ. Тэгээд энэ Ender Dragon-ы толгой бас ингэж ажилдаг. Аав нь хөдөлдөг. Чадаж байгаа төдөрч. За тэгээд нэг ийм ургамал бий болсон байгаа. Тэгээд энэний юмнууд ингээ ургаад байна. Тэгээд энэний цэцгээр нь доох нэг нэг юм хоёр юм байдیں۔ Тэгээд одоо энэ хоёрыг үзүүлье. За чинь та энийг хідвэл хоп ямар хамгийн ихтэй бол шууд 8 блок ямар нэг газар руу юу юм шууд шилжинэ. Энэ бол пурпур блок. Тэгээд энүүгээр яг энүүгээр тэр хийдэг. Тэр бол янз бүр. Тэгээд энэ шинэ potion-ы төрөлтэй. Тэгээд тэр нь одоохондоо гарсан байгаа. Шинэ potion гэхээр яг энэ яадаг вэ гэх юм бол нэг газар юм удаан байдаг. Одоо чинь энэ 1 минут гэсэн маань одоо энэ чинь энэ яг 1 минут байна. Баг багаар алгуулаад. Тэгээд энэгээр явах юм бол адилхан ингээд ямар удаан болчих вэ? Тэгээд дараагийнх нь бол далавч. Тэгэхээр далавчийг та ингээд норон дээр зүүж болно. Би яг далавчаар нь яаж өгдүүлээ. Жишээ нь юу зөндөрт гараад чи юм бисэн. Чи бас нэг данж. Яг төстэй мэдээгүй юмнууд байна да. Ядаж байгаа одоо би game mode 0 оп би үгүй гэж боддог шүү. Яг ч ихтэй хүчтэй нөгөө гэхдээ нисэж болдог. Тэгээ яг ч дээшээ бол нисэхгүй. Тэгэхээр аа жоохон хадагдаж болно жишээ. Чивсрээд үгүй ингээд баг баг багаар ниссэн харсан баг. Тэгээ би ингэж байгаа төлөвлөх. Тэгээ нууг нь бол нисэхэд айгүй амархан байсан. Тэгээд яг жинхэнэ нь гарсан болохоор ингээд амар хэцүү. Тэгэхээр ингэж харагдана. Энэ налвчаа өөртөө үлдэнэ. Дараагийнх нь бол нэг юм сумнууд байгаа. Тэгээд энэ сумнууд нь яадаг вэ гэхээр яг ийм үд нь болох янз бүрийн эффекттэй. Potion энэ болохоор арай өөр. Жишээ нь би villager жишээ нь миний гаргасан бол эхнийх нь бол ер нь зүгээр л бодоод үзүүлчихье. Ингээд гэлдэж харагдаж байна. Байж байгаа би буруугаар болчихож за түрүүний шар нь болохоор ингэж яг хэнийг нэг бодох юм бол ингэж баг багаар харагдана. Баг зэрэг. За дараагийнх нь болохоор одоо юу юм бэ? Яаж байгаа. За усан доогоор юмсгална. За дараагийнх нь болохоор юу ахин нөгөө нэг амиа ихсгэж болно. Тэгээд сүүлийнх нь болохоор нөгөө аим ахлаад гэдэг юм гэж хэлсэн. Оо би. За ингэж бодох. За тэгээд дараагийнх нь бол ийм хамгаалт бий болсон байгаа. Тэгээд энэ хамгаалтаар та ямар нэгэн хүний цохилтыг аажир болох сул болгох боломжтой. Тэгээд энэ ч янз бүрийн нэг юу гэдэг лээ туулай амар жижигхэн болсон. Тэгээд одоо би мажаар нэг би нэг сайхан нэг юм олсон. Соноо. Summon гэчээд rabbit энэ хаа. За яа гэж юу л болов гэж. Дараах нь шинэ enchant. Яг ийм шинэ юмнууд нэмэгдсэн байгаа. Тэгэхээр бас энэ яг энэ шүү. Frost Walk гэсэн. Энэ бол идэж болно, тарьж болно. Тэгэхээр энэ бол шинэ enchant. Frost Walk гэхээр та одоо өмсөх юм бол та усан дээр явж болно. Энэ нь бол усыг хүлдэн гэсэн үг. Тэгээд тун бол ус таны ус хөлдөж эхэлнэ. Ер нь бол хайж эхэлнэ. Тэгэхээр ер нь бол эхний юмнууд нь бол бэлэн. Тэгээд одоо тэгээд Ender Pearl-ыг creative дээр ашиглаж болно. Тэгээд би яг Ender Dragon-ыг тавьсан гэдэг бол чи портал хийсэн байгаа. Тэгээд энэ яг чи эндээс портал нийшээ гараад ирсэн. Дараа. За тэгээд би энэ чи Ender Dragon-ыг алсан. Ender Dragon-ыг алсан байгаа. За. За өндгөн энд байна. Тэгээд Ender Dragon-ыг алах юм бол яг энэ нэвд хаа нэгтэй нэг юм гарч ирсэн байгаа. Bedrock-оор хийсэн одоо тэгээд болоод аа энэ нэг юм гарч ирсэн байгаа. За та Ender Pearl ашиглаад ийш орох боломжтой. Оп. Та яг одоо Enderman ертөнцид байна. Энд ч нэг ургамлууд байгаа. Нэг энэ янз бүрийн данж манж олох боломжтой. Яг ер нь чи данж олох надад би олоод нэг харуулъя да. Би маш их хайсны эцэст арай гэж нэг юм оллоо. За би бараг 5 минут байсан. Тэгээд энэ чи бол шинэ хамгаалагчд байгаа. Шинэ мобууд гэж хэлж болно. Тэгээд бас нэг purple block-тай жоох адилхан доо. Энэ чи яг чи харагдах байх юм. Яг ч зарим юм дээр сайн харагдахгүй. Тэгээд энэ чи бид нар авдар мавдар олох боломжтой. Тэгээд би уг нь бол хэд хэдийг олсон л доо. Тэгээд яг 50 минут үзүүлэх гэсэн юм шиг билээ. Аа нэр нэг юм Android гэдэг ийм нэмсэн байгаа. Тэгээд энэ бол гэрэлтэж ер нь л угаасаа гэрэлтдэг. Тэгээд нэг юм хүн чи нэг хийх юм байхгүй шиг байна. Энд уг нэг хөлгөө онгоц юм аа. Нисээд нисэж байгаа хөлөг онгоц гэдэг. Тэнцээ явах шиг байна. Тэгээд энэ чи бол янз бүрийн юмнууд байгаа. Тэгээд нэг юм иймэрхүү юмнууд олж болно. За энэ нэг энэ шинэ моб энэ тэр шинэ potion-ы төрөл нэмсэн моб. Тэгээд яг энэ хөлгөөс юм усангатаас за энэ ч энэ драгоны толгой. Энэ ч драгоны толгой болох боломжтой. Тэгээд энэ чээс бас янз бүрийн юмнууд болох боломжтой. Жишээ нь ийм potion яг энэ чээс нэг далавч авна. Тэгээд юу вэ? Би ийм болно гэж бодоогүй шүү. Аа юм байсан шүү дээ. Энэ чинь ер нь бол авдар дээр амар их юм байдаг та. Enchant-тай Diamond Armor олох боломжтой. Тэгээд энэс нэг юм байт юм аа. Ярьлаас энэ доогуур нь заримдаа юм байдаг шүү хүмүүсээ. Намаараа орж үзээрэй. За тэгээд дараагийнх руу буцаая. За ер нь бол иймэрхүү их юм нэг их юм шиг их биш юм шиг юмнууд нэмсэн байгаа. Тэгэхээр видео үзсэн баярлалаа. Лайк дараарай. Гуйж. Тэгээд болвол та бүхэн Minecraft 1.9 дараа 100 лайк хүрчих юм бол би шууд Minecraft 1.9 яаж татдаг видео линктэй тавьчихна. Тэгээд видео үзсэн баярлалаа. Баяртай.